Манай компани маань 2022 оноос эхлээд MSM Group-тэй хамтарч ажиллаж байна. 2022 онд 12 машин авч ирсэн бол өнөөдрийн байдлаар 2025 онд 11 машин авч парк шинжилгээ хийж байна. За бүх MJL Aqua-гийн ажилчид болон удирдлагууд та бүгдтэй бас техникийн хүч болон бүтээмжээ нэмэгдүүлж байгаа энэ сайхан өдрийн халуун баярыг хүргье. Өнөөдрийн хань даврын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээ бид нэр энэ 25 оны анхны багц машинаа хүлээлгэж өгч байгаадаа маш их баяртай байна. MJL Aqua-гийн маань хувьд бол ерөөсөө манай Монголын хамгийн том цэвэр усны борлуулалтын компани байгаа. Тэгээ энэ компанитай манайх хоёр дахь удаага парк шинжилэлтээр хамтарч ажиллаж байгаатай баяртай байна. Манай Fuso брэнд маань болохоор Японы Kawasaki хотод үйлдвэрлэгдсэн маш сайн чанарын машинууд байдаг. 12 оноос хойш нийлүүлж байгаа Монгол улсад. Тэгээ нийлүүлж байгаа хугацаанд ерөөсөө засвар сэлбэг гээд бүх юмыг нь хангаж ажилтгаараа манай компани илүү давуу талтай гэж бодож байна. MJL Aqua компанитайгаа цаашдаа ч гэсэн урт удаан хугацаанд хамтран ажиллана гэдэгт найдаж байна. MJL Aqua компанида өөрсдийн хувьд техникийн хувьд ч гэсэн ихтгэл даах үед чанартай энэ бүтээгдэхүүнийг ингээд хоёр дахь удаага нийлүүлж байгаадаа бол маш их баяртай байна. Одоо MJL Aqua-гийн дэд захирал Батөргөл таныг үг хэлнэ хэмээн хайцандаа урья. За MJL Aqua компани 2025 онд түгэлтийн албаныхаа парк шинжилгээтэй ээлж төлөвлөгөөний дагуу худалдаа авалтаа өнөөдрийн байдлаар хийж жолооч нарт түрээ гардууд өгч байна. MJL Aqua компанид одоо би одоо 8 дахь жилд ажиллаж байна. Одоо ингээд миний 3 дахь машин болж ирсэн та. Хамгийн анх одоо 18 онд орж иж байхдаа MJL Aqua компанид одоо Mighty гэх машин эхэлж ирсэн. Одоо 22 онд одоо Fuso брендийн машиныг унаад. Одоо өнөөдөр бас ингээд MJL Aqua маань MCM Group-ийн хамтран ажиллаад тэгээд парк шинжилгээд дараагийнхаа машиныг хүлээж аваад маш их баяртай байна. Манай компани маань ерөнхийдөө борлуулалтын 6 сугаар 5000 гаруй айлтгч нар амарч байна. Үүнээс одоо 11 машин шинээр орж ирснээр шинэ сувгуудаа нэг боломжтой бол үүд алга нийтдээ болж байгаа гэсэн.